Чинхүүс үдээ ачхан байнгаар зогтоочрийн ананд базар телехоаны абугаар Бадманы Муугийн Бат Эрдэнэ, Жадамбын Бат Эрдэнэ, Балжиними Баяр Сайхан, Булааны Бээсэн, Хаянгагийн Болор Чулуун, Гочоогийн Гамболд, Найнтайн Ганнибал, Гонгорын Дамтнем, Гомболтоогийн Мөгцөцөг, Нанзадын Наранбаатар, Дамны Зүрэнгүйн Өнөр Болор, Батсүхийн Саран Чимиг, Ганзоргийн Тэмүлэн, Цэвгдоржийн Туван, Одонгийн Цогтгэрэл, Цэдэн Дамбын Цэрэн Бонцог, Жигжит Зүрэнгийн Чимөрөн.